За сайн байцгаана уу? За та бүхэн манай нийтлэлтэй боловсруулалтын төвөөс боловсруулсан суралцгын суралцсан нийтэд зориулсан нийтлэлтэй онлайн хичээлийн эхний дөрвөн бүлгийг бол үзэж танилцсан. За тэр бол тэдгээр бүлгүүд дээр бол энэ яагаад энэ боловсруулалтын салбарт парадигмын шилжилт хийх болсон бэ? Суралцгын онлууд ямар одоо байдлаар одоо хөгжиж сургалтанд хэрэглэгдэж ирсэн бэ? За сүүлийн үеийн одоо энэ ухааны дэвшил нейросайенс хэрхэн хөгжиж та бид өөрийнхөө одоо сурах үйл ажиллагаа бидний тархинд хэрхэн явагддаг талаар болон агшилхуй маань агшилхуй гэдэг бол хичээл заахын урлаг бол хэрхэн одоо хөгжиж байгаа талаар бол тодорхой үтсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний энэ хичээлэр бол энэ суралцгыг суралцах өөрөөр хэлэх юм бол сурах үйл ажиллагааг системийн сэтгэлгээний үүднээс нэлээ өргөн хүрээтэй том зургаар нь харж ингэж одоо тайлбарлах гэж оролдож байна. За та бүхэн мэдчихв юм. Өнөөдөр дэлхий дахинаа боловсруулалтын системд бол цоо шин шаардлага тулгарч байгаа талаар олон улсын байгууллагууд дэлхийн одоо хөгжилтэй улс орнууд бол дахин дахин ярих болжээ. За тухайлах юм бол өнгөрсөн жилийн 11 сард ЮНЕСКОгоос ирээдүйн боловсруулалтын талаар Улан улсын одоо эрдэмтдийн хорооноос байгуул боловсруулсан тэр тайлбарыг бол танилцуулсан. За мөн Дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас боловсруулалт 2030 гэсэн энэ концепцээ бол бас тайлбарлсан. За эцэстэн Дэлхийн эдийн засгийн форумаас боловсруулалт 4.0 гэдэг ийм концепцийг бол тайлбарлсан. Тэгэхээр эдгээр одоо баримтчгүүдээс харахад бол ер нь боловсруулалтын салбар цаашдаа одоо хэрхэн хөгжих вэ гэдэг энэ талаар бол тэр олон улсын байгууллагууд бол нэгэн санаа зовж за юу гэсэн дүгнэлтэнд ерөнхий дүгнэлтэнд хүрч ийм үхэхэд ер нь сурах үйл ажиллагаа бид нэр бол одоо сайн судлаж сурах үйл ажиллагааг дэмжих шаардлагатай байна гэсэн ийм ерөнхий дүгнэлтэнд хүрсэн юм аа. Тэгэхээр яаж сурах вэ? Суралцахад яаж суралцах вэ гэдэг асуудал бол үнэхээр ойрын ирээдүйд боловсруулалтын салбарын өмнө тавигдах томоохон зорилт болж байна. За та бүхэн мэдж байгаа ЮНЕСКОгийн одоо Жак Делорийн тайлан гэж сонссон. Судалсан. За Жак Делорийн тайлбарт бол суралцгын дөрвөн багна гэж ингэж одоо тайлбарласан байдаг. Өөрөөр хэлбэл мэдхийн тулд суралцдаг, хийж чадахын тулд суралцдаг, хүн болохын тулд суралцдаг. За тэгээд хамтран амьдарч ажиллахын тулд суралцдаг гэсэн ийм дөрвөн баг. Тэгээд бид бол манай нийтлэл боловсруулалтын төвийн эрдэмтдүүд бол энэ суралцхыг суралцах гэдэг бол одоо магадгүй энэ дөрвөн баган дээр нэмэлт тав дахь баг нь болох шаардлага гарч ирж байна уу гэж ингэж үзэж байгаамаа. Тэгэхээр бид нар өнөөдөр бол энэ чиглэлийн одоо өөрсдийнхөө одоо боловсруулж байгаа энэ арга барилаа бол таахан танилцуулах юм аа. Ер нь боловсрал 4.0-ийн үед суралцхын экосистем гэж авч үзэх юм бол ер нь бол суралцгын орчин гэдэг тэр том орчин дотор бол нэгдүгээрт оюутан байна. За хоёрдугаарт бол суралцгын дизайнер буюу багш байна. Багш хүн бол суралцх үйл ажиллагааг дизайн хийдэг тийм одоо дизайнер болж ингэж өөрчлөгдөх ёстой. За мэдээ суралцгын хөтөлбөр гэж байна. А суралцгын онл арга зүй, суралцгын технологи, тэгээ мэдлэг гэсэн ийм одоо
эсгүүдийн одоо өөр хоорондын харилцан уялдаа гэвэл системийн үүднээс хамтд нь авч үзэж энэ суралцхын экосистемийг одоо шийдхийг бид нэр бол оролдож байгаа маа. За тэгээ энэний одоо нэг зэсгүүдийг тус тусдаа давчхан танилцуулъя. За багш юу суралцхын дизайнер. Тэгэхээр багш юм бол юуны өмнө суралцхын дизайнер байна. Сурах үйл ажиллагааг бол дизайн юм. Сурах үйл ажиллагаа гэдэг бол юу вэ? Урлагийн бүтээл бүтээхтэй адилхан. Тэгээ хүмүүсийн одоо сурах үйл ажиллагаа, тэр сурах хүсэл эрмэлзэл, тэр оролцоо, тэрийг л одоо зөв удирдан зохицуулж чадах юм бол хүн бүр өөрийн гэсэн арга барилаар аливаа зүйлийг сурах бүрэн бололцоотой гэдгийг үлжилх ухаан. Ялангуяа нейросайенс бол баталчаад байна. Тийм учраас бид нарт бол хүн бүртээ тулж хүн бүрийн онцлогтөнд тохирсон ийм арга замаар бол багш хүн суралцах үйл ажиллагааны дизайныг хийх ийм шаардлага тулгарч байгаа юм аа. За хоёрдугаарт нь бас багш хүн бол мэдээс сэтгэл судлаач, сэтгэл зүйч байх хэвээр, системийн сэтгэлгээний одоо мэдлэгтэй байх хэвээр. За бид өмнө хэлжсэн багш хүн өнөөдөр нейро тань мэдхүү юу? Тархинд, хүний тархинд сурах үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар тодорхой мэдлэгтэй байх хэрэгтэй юм аа. За эцэст нь бол өнөөдөр хүний сурах үйл ажиллагаа ялгарчилсан. Тэрийн дэмждэг маш олон төрлийн шин технологи гарч ирж байгаа. Тэгэхээр багш хүмүүс бол тэдгээр технологиос тухайн хичээл, тухайн сэдвийг судлахад ямар одоо технологи тохиромжтой гэдгийг зөв сонгож авч тэрнийг үр бүтээлтэй ашиглаж чаддаг тийм одоо мэрэгжилтэн, технологийн мэрэгжилтэн байх бас шаардлага тулгарч байна. За суралцхын дизайнер гэдэг бол энэ бид өөрөнд хэлсэн энэ одоо суралцхын экосистемд бол хамгийн гол үүрэгтэй оролцох юм ёстой юм. Энэ бол сурах үйл ажиллагаа. Оюутны нэг бүрийн онцлогтөнд болно. Дизайн хийж сурах замын зураглалыг гаргахад бол туслах ийм үүрэгтэй. Эндээс үүдэлт бол өнөөдөр бас дизайн thinking буюу дизайны сэтгэлгээ гэдэг юм. Бас ийм шин салбар ухаан хөгжиж байгаа. Тэгэхээр багш хүн энэ дизайн сэтгэлгээг бол суралцсан өрөөжиг дэвшлүүлэхэд бол бас мөр зөв ашиглаж чаддаг байх хэрэгтэй болж байна. За мэдлэг. За мэдлэг гэхээр бид нэр бас олон янзаар ойлгодог. Ер нь бол өнөөдөр мэдлэг гэдэг бол нэг ба хоёр дахь хормын мэдлэг гэж ингэж бас английн эрдэмтдүүд бол сөүлэн үед дэвшүүлээд байгаа энэ онлыг. За нэгдүгээр хормын мэдлэг гэдэг бол мэдлэг үйлдвэрлэх тэр уламжлалт аргын дагуу гарч ирсэн мэдлэгүүд. Энэ бол өөрөөр хэлэх юм бол одоо бидний энэ сурах бичигд байгаа бичигдэр байгаа мэдлэг, энэ янз бүрийн одоо сургалтын материалууд дээр байгаа мэдлэг. Энэ бол уламжлалт мэдлэг. Энэ бол ижил тус үйлдэл нэг төрлийн бие даасан ийм л мэдлэг. За хоёрдугаар гомны мэдлэг гэдэг нь бол харин дээд түвшний мэдлэг. Өөрөөр хэлэх юм бол тодорхой нөхцөлд хэрэглэгтэй ойлтон гарч ирсэн мэдлэг. Зүгээр нэг онлайн мэдлэг ч юм уу биш. Энэ бол хэрэглэх орчноос хамаарч гарч ирсэн мэдлэг. Тэгэхээр мэдлэгийг одоо яаж хэрэглэх вэ? Мэдлэг бол нөгөө хэрэглээнээсээ холдсон хэрэглээтэйгээ холбоогүй мэдлэг бол тэгээд бас мэдлэг гэдэг болж чаддаггүй. Тийм учраас бид нэр бол энэ өнөөдрийн одоо нийгмийн өнөөдрийн хөгжлийн үе шатнд бол энэ хэрэглэх орчноос хамаарсан мэдлэг бол энэ хамгийн чухал болж байна. За ийм мэдлэг бол гол төлөв шинжилгээний салбаруудын уулзвар дээр байна. Олон төрлийн
тийм гадны нөлөөтэй нийгмийн хариуцлагатай цоо шин шамрын хямлтай тийм. Тэгэхээр энэ мэдлэг гэдгийг бол бас нөгөө талаас би ингэж ойлгож байна л да. Гэхдээ дээд сургуульд бол өнөөдөр номон дээр байгаа мэдлийг одоо дамжуулах, оюутан дамжуулах тэр арга бол оцрогдоод байна. Өнөөдөр харин номон дээр байгаа мэдлэгээ ном болон одоо онлайн хичээл, одоо энэ MOOC нийт зориулсан нээлттэй онлайн хичээл бусад аргуудаар одоо бэлтжээд оюутан өөрөө тийм мэдлэгийг бол бидэн суулцаад олоод авах бол харин анги танхимдаа бол юм уу онлайнаар тэр мэдлэгийн талаар саналаа солилцдог. Тэр мэдлэгийн талаар ухаарч ойлгосноо одоо өөрийн санаа бодлоо хэлэлцэж алдаа оноогоо олж авдаг. Тэр мэдлэгийн талаар мэдхгүй зүйлээ асуудаг. Ийм шинжлэх ухааны сэтгүүл оюутнууд төвжүүлэх ийм шаардлага гарч ирж байгаа. Тэгээд тэр мэдний хэлээд байгаа тэр нэгдүгээр эренбийн мэдлэг гэдэг чинь арай аавлах сурах хүчээгээд нэрийн конспект энэ зөвлөлтөр байж байгаа. Тэгээд ийл харагдж байгаа мэдлэг нь шүү. А тэгвэл түүнээс гадна далд мэдлэг гэж байна. Хүн болгон өөрийн гэсэн туршлагатай, өөрийн гэсэн ур чадвар хандлагатай, өөрийн гэсэн гоц санаа, зүн бүлэг, үнэт зүйл, оюун санааны загвартай. Энийг л бид нэр харж мэдэхгүй. Одоо миний өмнө байж байгаа оюутны одоо оюун санааны загвар нь юу вэ? Ямар юм бэ гэдгийг бидгээр одоо сайн мэдэхгүй. Тийм учраас энэ далд мэдлийг нь одоо яаж одоо гаргаж ирэх вэ? Тэрийг яаж хөгжүүлэх вэ гэдэг нь бидний энэ суралцгын шинэ арга зарчмын үед л хөгжүүлэх юм ястай юм аа. Тэгэхээр энэнтэй уялдаад нөгөө бидний сайн мэддэг бүлгийн тагсан ном ч гэсэн шинжлэгдэж байгаа. За түүний дараагийн нэг зүйл бол энэ сургалтын хөтөлбөрийн асуудал. За сургалтын хөтөлбөр бол нэгдүгээр нь ямар зорилготой байна? Энэ зорилготой хөрхийн тулд дээд сургууль болон багш нар юу хийх ёстой вэ? Сургалтын хөтөлбөрийг хэрхэн өргөжтэй зохион байгуулах вэ? Энэ сургалтын хөтөлбөрийн зорилго, суралцсан үр дүн яаж сайн боловсруулах вэ гэсэн дөрвөн үндсэн тулгуур асуулт байдаг. Гэхдээ би нэг зүйлийг хэлье. Сүүлийн үед одоо сүүлийн ЮНЕСКО-гоос хамгийн сүүлд гарсан ирээдүйн боловсрал гэдэг энэ тайланд бол юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар энэ сургалтын хөтөлбөрийг хэтэрхий стандартчилсан учраас оюутан сурагчдыг бол стандартын юм хайрцаглаад ингээд чөлөөтэй хөгжих бүтээл сэтгэлийн хөгжүүлэх тал дээр бас жоохон хязгаарлаад байна. Тийм учраас сургалтын хөтөлбөр гэдэг бол нэгэн уян хатан ийм байх зайлшгүй шаардлага гарч иж байна. Бидний сургалтын хөтөлбөрийг боловсруулахдаа бас энэ оюутны сонирхол, нийгмийн одоо шаардлага, хэрэгцээ, тэр мэдлэг энэ зүйлүүдийн одоо тэнцвэрийг хадгалах хэрэгтэй. Зөвхөн анги танхимд хичээлүүлээд одоо онлайн хичээл үзүүлээд онлайнаар туршилт хийлгээд бол тэр оюутан амьдралдаа гараад ажиллах тэр ур чадварыг бол олгож чадахгүй. Тийм учраас бол энэ сургалтын хөтөлбөр гэдгийг бол одоо нэгэн өөр өнцгөөс харж өөрчлөх зайлшгүй шаардлага байна ингэж үзэж байна. За мэдлэг гэдэг дээр түрүүнд ярьсан мэдлийн граф гэж юм. Бид нэг сургалтын хөтөлбөр дээр бол сургалтын хөтөлбөр гэдэг чинь таа бүхэн мэдж байгаас нэг жагсаалтсан олон хичээлүүд нэг хичээлүүдийн жагсаалт л байгаа шүү. Мэдлэг тодорхой мэдлгүүдийн одоо тийм жагсаалт байгаа. Тэгээд сургалтын хөтөлбөр дээр бол тэр жагсаалтыг үзэх дарааллыг тодорхойлсон. Заавал ч эхнийхийг нь үзээд дараагийнх нь шилждэг. А гэтэл энэ нейросайенс чинь юу хэлээд байна вэ гэхээр ерөөсөө энэ мэдлийн энэ граф гарал тэгж хатуу дистралтай энэ мэдлийг бол заах. Зайлшгүй шаардлага байхгүй. Энэ мэдлийн граф байгуулснаар бол мэдлэг олох үйл ажиллагаа бол оюутны нэг өрийн өөрийнх нь өөрөм сонслогтон тохируулж өөр өөрийн
тэр сурах замын зураглалыг гаргаж болох юм а гэсэн ийм одоо зүйлийг үл хэлээд байна. Тэгэхээр энэ дээр бол нэг жишээ байна л да. Механик инженерийн бакалаврын хөтөлбөр 40 орчим хичээлүүдээс энэ заавал судлах хичээлүүд байдаг. Эдгээрийн одоо аюултай холбоо гэж ингэж нь харуулсан байна. Өөрөөр хэлбэл яг эхний хичээлийн үзгийн тул дараагийн хичээл бол энэ дараагийн хичээлийн үзгийн тул тодорхой мэдлэг өмнөх хичээлээр олж авах ёстой гэж. Ийм шаардлага бол бас зарим хичээлүүд дээр байдаг. Энэ дээлийн хичээлүүд дээр. А тэгвэл бас зайлшгүй одоо тийм урд нь өмнөх үзэх ёстой гэсэн шаардлага тавьдгүй хичээлүүч байдаг. Тийм учраас сурах тэр замын зураглал гэдэг нь хүүхдүүдийн онцлогоос нь хамааруулаад энэ янз бүрийн энэ граф дээр завсан зурсан энэ замын зургуудаар бол янз бүрээр явж болох юм. Өөрөөр хэлбэл хоёр оюутан хоёулаа ижилхэн юм асуурах биш, өөр өөрийн одоо замаар сураад эцэст нь бол энэ хичээлээр олж авах мэдлэгийг бүрэн эзэмших ийм болцоотой. Тийм учраас тэр юу гэдэг чинь Гарднерийн одоо оюун ухааны олон тал төрлийн оюун ухаан гэж зарим нь одоо нэгэн граф зураг харахаар илүү ойлгодог, зарим нь ном унш текст уншихаар илүү ойлгодог, зарим нь одоо юу гэдэг хүнээс одоо ингээ хүнтэй харилцан ярилцах замдаа илүү юм ойлгож авдаг. Тэр онцлогоос нь үндэслээд ер нь бол энэ мэдлийн граф бол хилдэд өгчих юм бол оюутан өөрөө тэр өөрийнхөө онцлог тохирсон тэр замаар нь яваад энэ мэдлийг эзэмших юм болцоотой болно гэж бид үзэж байна. За суралцсан онл арга зүй хойд бол манай 2 дугаар хичээлээр таа охин одоо олон онлуудаар үнцэн гол одоо дөрвөн онлын талаар ойлголт авсан. Энэ зан үйлийн онл, таны мэдлийн онл, конструктивизм, коннективизм гэдэг хамгийн сул гарч ирсэн. Тэгэхээр энэ онлуудыг бол ер нь зайлшгүй мэдчих явах ёстой. Хэдийгээр таны юу бид тарихныхаа одоо үйл ажиллагааг сайн мэдхгүй байсан ч гэсэн эрдэмтэд сүүлийн 100-аад жилийн дотор бол энэ хүний одоо зан үйл тань мэдэх одоо үйл явцыг бол гаднаас нь одоо янз бүрийн одоо тохио янз бүрийн одоо тийм аргаар одоо ингэж ерөнхий зүг тогтлын тогтоож ирсэн. А өнөөдөр бидний тарихны ха талаар илүү мэдлэгтэй болсон учраас энэ одоо онлуудыг одоо илүү тэр тарихны талаар мэдсэн мэдлэгтэйг нийлүүлж илүү одоо зөв хэрэглэх юм болцоо гарч байна. Ялангуяа одоо хүний санах хойд мэдлэг одоо яаж одоо санах хойд богино хугацааны санах хойгоос урт хугацааны санах хойд яаж ингэ шилждэг юм. Яагаад бид нэр юм үзэж байгаа гэв юм гэх юм байна. Залхуу өрөөч юм уу? Тэгээ юм хоошин тавьдгийг. Энэ хоошин тавьдаг одоо энэ байдлаас яаж гарч болдгийг гэсэн яхара зарим хүмүүсийн одоо сэтгэхү одоо оюун ухаан ингээд тогтцсон заримх нь одоо ингээд хөгжиж бай тийм гэсэн. Энэ олон зүйлүүдийг бид шинэ зүйлүүдийг мэдэж авсан учраас энэ суралцсан онлыг тэр нейросайенсийн тэр боловсрол амжилттай холбож ингэж сургалтаа явуулах гэсэн. За оюутны хувьд оюутан бол ер нь хичээл энэ тодорхой хичээлийг үзхийн өс өмнө мэдээж хүн болгон төрснөөсөө эхлээд маш их мэдээллийг олж авсан. За тэгээд одоо ард онд сургууль, дээд сургуульд ороод бол бас олон зүйлийг судалж эзэмсэн байдаг. Тэгэхээр тэр оюутны тэр өмнөх мэдлэг бол яг тухайн хичээлийг судлахад бол маш их өөр. Тийм учраас бид нар тэр өмнөх мэдлэгийн нэг нь төвшөнгүй юм ямар нэгэн аргаар тандаж мэдэж авах ёстой. За тэгээд сурах орчин гэдэг нь юу вэ? Сэтгэл зүйн хувьд бол тааламжтай тийм орчныг бүрдүүлж гэж. Оюутан бүрийн сурах бэлтгэлийг нь тодорхойлох хэрэгтэй.
Ер нь оюутнаа таних хэрэгтэй л дээ. Энэ маань ямар шоу оюут юм. Тэр оюутны одоо хүнийг таньдаг тийм олон юу санжионод байдаг шээ. Тэднээс ч гэсэн ер нь бид нэр суралтандаа бас жоохон хэрэгжилж үзэж турших хэрэгтэй. Тэр бол бас үндэслэлгүй зүйл бас биш. Тийм учраас тэрийг бид нэр бодох хэрэгтэй. За сургалтын хөтөлбөр төрөнд хэлсэн тэр олон янзын замын зургалыг бас тэр тарифтороос одоо алим нэг хөвгтө таарах уу гэдэг бас дэмжиж тэр суулцгын дизайнер багш бол одоо бас тэн дээр нь хэлж дэмжиж туслах хэрэгтэй. Тэгээ сурах арга барилын талаар бол бас үгүй бодож үзэх ёстой юм аа. Зарим хоёр том бол өшөө толгой сэргийг үздэг байхад зарим нь өглөө унтаж амраад арай шинэ болтол суудаг юм уу. Их өөр юм онцлогтой шүү дээ гэдэг нь мэдж байгаа юм. Тэгээ тэр оюутныхаа тэр өвөн үс одоо сурах арга барилын бол гэдэг одоо сайн харгалзан үзэх ёстой юм аа. Бүгдийн нэг стандартаар нэг хайрцагт ингэж хийж болохгүй л гэдэг ийм ерөнхий мессеж юм хэмээс гарч ирдэг. За суралцгын технологийн хувьд бол ер нь өнөөдөр маш олон технологи гараад ирсэн. Тэр даах нь суралцанд хэрэглэж байгаа зүгээр энгийн жижигэн технологиуд тусгаад суралцгын суралцгын аналитик гэж learning analytics гэж энэ сурах үйл ажиллагаа суралцсан орчныг сайжруулах энэ зорилгоор бол суралцгын тухай баталгаа нотлохтой мэдээллийг цуглуулж түүнийгээ садлан шинжилгээ ийм болцоо болгож байна. А түүнээс гадна суралцгын зорилтоо маш олон оролт гараад ирсэн. Та бүхэн мэдчихсэн Жоржиогийн их сургууль доктор оюутнуудын гэрийн даалгавар одоо төслийн жижигэн төслийн ажлуудын юу үр дүнгийн робот одоо шалгаж үр дүнгийн тэдэнтэй харьцаж мэдээлдэг тэрийг л оюутнууд нь мэдэхгүй бас тодорхой хугацаа өнгөрсөн гэж. Яг л ийм л оюуны хөгжил тэр төвшөнд төрж ийн суралцсан чинь багшийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилготой маш олон шинэ технологи гарч ирсэн. Тийм учраас багш хүмүүс бол энэ олон технологиос алийн ямар төгсөл ямар зорилгыг биелүүлэхийн тулд авч хэрэглэх вэ гэдгийг бас тодорхойлж чаддаг, сонгож авч чаддаг ийм ур чадвартай байх хэрэгтэй байна. Тэгээд сургалтын одоо энэ шинэ технологиудын нэг бол энэ MOOC орой нийт зориулсан нээлттэй онлайн хичээл. Энэ бол сургалтаа болохыг хүссэн ямар ч насны хүмүүс, насны гон сургуулийн сурагчч бай, насан туршигч бай. Энийг бол одоо бидэнд бол нээлттэй төдөл энийг авч үзэж энэ судлах ёстой. Болцоотой болж ирж байна. Энэ бол нээлттэй. Яг л зөвхөн ийм хичээл. Энэ дэлхийн одоо хэмжээнд маш дэлгэрсэн одоо мөхийн платформуудыг бүрэн жагсаасан бай. За энэ гол гол хамгийн одоо сайн 10 хичээлийн жагсаалтыг эндээс авч болж байна. Батрис мөх гэдэг үг юм. Тэгээ манай Монголоос монголчууд бол бас их аястай шээ. Манай Монголын одоо залуу дунд сургуульд байхдаа Баттүшиг гэдэг залуу дунд сургуульд байхдаа MIT-ийн одоо электроникийн хичээлүүд үзээд судлаад онлайнаар үзээд бий тааж. Тэгээд тэрийнхээ шалгалтыг амжилттай өгч тэр 300 мянган хүүхдүүдээс хамгийн сайн өгсөн 15 оюутны дотор орж Монгол гэдэг нэрийг бол тэр хүүхд гаргасан л да. Тэгээд MIT-д үндэс сургууль сонгогдсон. Одоо цаашлаад одоо тэндээ магистра хамгаалаад одоо том мэдээллийн технологийн том компанид ажиллаж байна. Энэ бол бас Монгол хүний мэдлэг одоо олж авах талаар бас айхлын юм өөр юм гэсэн бодцоо өөрчлөлттэй гэдэг юм батлж байгаа юм гэдэг юм шиг ийм залууч зүйлүүд бол олширч байна. За орчны хувьд суралцгын орчин гэдэг үг маш их чухал. Бид нэр
бид бүхэн мэднэ их сургууль гэж юм байдаг лээ. Их сургуулийн лекцийн өрөө гэж юу байдаг лээ. Семинар, лабораторийн өрөө гэж ямар шиг юм байдаг тийм үү. Тэгвэл энэ орчин гэдэг нь өнөөдөр энэ шинжлэх ухааны суулцахын шинжлэх ухааны одоо хөгжлийн дагуу бас өөрчлөгдөж байна. Игнүүлэн тавьсан одоо тэр ширээ сандлаа бол өөрчлөгдөж байна. Аль болохоор хичээлийг бол сонирхолтой хүмүүс оюунаа оролдуулж энэ дээр хилцлээ хилцүүлэг хийх тийм одоо болцоог нь бүрдүүлэх. Өөрөөр хэлбэл тэр үүдэг шүү дээ. Аристотлын одоо тэр бүтэлцэн явуулдаг тэр аргыг энд хэрэглэв. Тийм болцоог нь бий болгох ёстой. Тэгээ сурах орчин гэдэг үг нь ухаалаг. Ян зүрийн технологи блокчейн энэ бол усралд орж ирж байна. А дараа нь тэр ухаалаг одоо юмсын интернет. Өөрөөр хэлбэл сургуулийн одоо англи танхимд байгаа бүх технологийн энэ хэрэгслүүч бүгдээрээ интернет толгойтой. Тийм учраас бол энэ сургууль хязгаарны талаар одоо байнга мониторинг хийж аль оюутан ямар сэдвээр хүндрэлтэй байна, аль оюутан ямар сэдвээр маш хурдан одоо эзэмшиж байна гэдэг одоо онлайнаар real time одоо шалгаж цаг тухайд нь шалгаж мэдж олж авах ийм болцоо. Тийм учраас суралцсан орчин гэдэг нь зөвхөн сургуулийн анги танхимаар лекцийн өрөө хязгаарлагдчих. Орчин гэдэг нь энэ өнөөдөр бол сургуулаасаа хайлаад одоо олон нийтийн үйлчилгээний газар, кафе, ресторан, гэрийн нөхцөл бүх газар болон сурах болцоо. Өөрөөр хэлбэл насан туршдаа суралцах ийм одоо нөхцөл үүрдэж байна. Өнөөдрийн одоо залуучууд бол насан туршийн суралцагчид юм аа. Тийм учраас тэдний зориулж бид нар суралцахд яаж суралцах вэ гэдэг дизайныг хийж ингэж ажиллах хэрэгтэй. Энэ дизайныг хийхэд тулд ингэж системийн сэтгэлгээний үүднээс сурч боловсрох хамаарж байгаа бүхэл одоо нэгж эсвэл бүх зөвлөлүүдийг ингэж хамтад нь авч үзэж ингэж боловсруулах хэрэгтэй юм аа гэж ингэж энэ хичээлэрээ бидэнд энэ санааг хөрөх гэж оролцсон юм аа. Ингээ анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.